50,000 тонн буюу 75,000 хүний вакциныг жуулах Оксфордын AstraZeneca вакциныг тээвэрсэн Мятын нэгдсэн хонгос өнөөдөр өглөө Улаанбаатарт газардлаа. Энтхэг улсын Serum Institute үйлдвэрт үйлдвэрлэсэн тус вакциныг энтхэгийн засгийн газраас Монгол улсад бэлгэлсэн байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрсөн вакциныг Монгол улс хүлээн авснаар маргаашнаас эхлэх вакцины жуултад эхний ээлж нь халдварын голомтод ажиллаж байгаа эмч цагдаа онцгой албан агчдыг хамруулахар болж байна. Вакцины толботой багц мэдээллийг сэтгүүлч Болор сайхан студид хүргэхээр бэлэн боллоо. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр 150,000 тонн AstraZeneca вакцины Монгол улсад ирснээр 75,000 хүнийг одоо вакцинд хамруулах боломжтой нээгдэж байна гэж хэлж болно. За вакцины жуулт одоо дэлхийн 80 гаруй оронд эхлээд үндсэндээ нэг 2 сарын хугацаа болж байна. За зарим судалгаагаар бол одоо үндсэндээ вакцины жуулт хийгдэж байгаа орнуудад сүүлийн 1 сарын хугацаанд цар тахлын одоо тархалт хэрхэн гарч байгаа вэ гэсэн юм судалгаа хийсэн. За энэ судалгаагаар бол вакцины жуулт хийж байгаа орнуудын хувьд бол цар тахлын тархалт бол 4 дахин багассан гэсэн юм албан ёсны судалгаа гараад байгаа юм. За тэгвэл маргаашнаас эхлэн Монгол улсын хувьд бол одоо коронавирусын эсрэг вакциныг хийхээр болоод байна. Энэ тухай мэдээллийг эхлээд шадар сайд өгсөн байгаа. Шадар сайдын ярилцлагыг өргөе. Нийтдээ 4 төрлийн вакцины манай хоёр хөршийн үйлдвэрлэсэн Sputnik, Sinopharm үйлдвэрүүдийн вакцинууд, за тэгээд Pfizer, AstraZeneca гэсэн 4 вакцины орж ирнэ. Ер нь бол ингээд эхнээсээ орж ирж байгаа. Энэ их 7 хоногт үргэлжлээд орж ирнэ. За вакцины жуултын ажлыг бол эхний одоо 2 дугаар үйлрэл багтааж бид эрчимтэй зохион байгуулж үндсэндээ одоо бүрэн хийж дуусгана гэж байна. За манай улс хүн амынхаа 60% 2 тунга вакцинаар 2020 оны 2 дугаар үйлрэлэхэд одоо үндсэндээ вакцины жуулж дуусна гэсэн мэдээллийг өгч байна. За үүнтэй холбоотойгоор вакцинтай холбоотойгоор хөрөнгө мөнгөний асуудал шийдэгдсэн. За тодорхой хэлбэл Дэлхийн банкнаас 51 сая Америк долларын хөнгөлтөө зээлийг авахар болсон бол за засгийн газрын зүгээс вакцины жуулттай холбоотойгоор 226 тэрбум төгрөгийг баталсан. За үүнд вакцины худалдан авах үйл ажиллагааны зардал одоо бүгд багтсан гэж ойлгож болох юм. За манай улсын хувьд 18-аас дээш насны бүх хүн амаа үн төлбөргүй вакцинд хамруулсан. За хууль зааснаар вакцины сайн дураар хийгддэг юм ажиллагаа. Үзэгч та бүхэндээ эрүүл мэндийн сайд энх холдын ярилцлагыг хүргэж байна. Ер нь манай улс дэлхийн эрүүл мэндийн байгууллагынхаа зөвлөмжийн дагуу явж байгаа. За Pfizer болон одоо AstraZeneca вакцины маань дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яралтай гормоор хэрэглэх зөвшөөрөл бол олгогдсон вакцинууд байна. За ингээд дараагийн ээлж нь 3 сарын ихээр бүх наймтгад тард улсын Sinopharm вакцины дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвшөөрөл олгогдно. Ингээд шатцараад Sputnik гэх мэтлэн ингээд дараа дараагийн вакцинууд маань ингээд зөвшөөрөл олгодог ихтэйэр манай улс тэр зөвлөмжийн дагуу хэрэглээ явна. За Оросын холбооны улстай манай улс гэрээ хэлцээрийнхаа шатан зөвж байгаа. Одоо тэгээд зөвх дараа дараагийн ээлжинд ингээд тээвэрлэлтэй ажлууд хийгдээд нааша тээвэрлэлтэйгээд ирэх байна. За манай улсын 3 дахь хөрш орон мөн оюун санааны хөрш. За стратегийн түншээ энтэг улсын хувьд бол одоо өнөөдөр ийхүү буцалтгүй тусламжаар вакциныг гардуулан өглөө. За бүгд найрамдах энтэг улсаас Монгол улсад сууж байгаа элчин сайд Синкгийн хувьд энэ бол одоо хоёр улсын харилцаанд нэлээд томоохон алхам болохоор үйл явдал боллоо гэсэн юм байр суурийг илэрхийлсэн. Ингээд бүгд найрамдах энтэг улсын тухайд бол одоо манай улсад анх удаагаа одоо вакциныг буцалтгүй тусламж хэлбэрээр олголоо. Үзэгч та бүхэнд энтэггийн элчин сайдын байр суурийг одоо өргөе. Энэтхэг улс нь эхний ээлжинд 6.3 сая тонн вакциныг 13 найрсаг түнш орондоо бэлгэлж байгаа бөгөөд энэ нь бидний зүрх сэтгэл энх холбоо найрсаг харилцаа хамтын ажиллагааны илэрхийлэл болохын зэрэгцээ активист бодлогод Монгол улсын чухал ач холбогдлыг харуулж байгаа юм. Энэтхэг улс ертөнцийг нэг гэр бүл гэж үздэг бүг бид хуваалцах халамжлах гэдэгт итгэдэг бөгөөд энэхүү хүнд хэцүү цаг үед манай дэлхийн 74 гаруй улс оронд эмнэлгийн мэрэгжилтнүүд ийм тоног төхөөрөмж болон ковидын вакцин нийлүүлж байгаагаар илэрхийлэгдэж байгаа. Ерөнхий сайд эрхэмцэг ноён Нирандра Моди болон гадаа төргийн сайд Жан Шакарын вакцин мари буюу вакцины буцалтгүй тусламжаар дамжуулан манай найрсаг түнш Монгол улстай стратегийн түншлэлийн өргөжүүлэн улам бүр бэхжүүлэхэд ихээхэн хувь нэмэр болно гэдэгт итгэлтэй байна. За өнгөрсөн жил бүгд найрамд